Энэ дээр нэг ийм зүйл ярих гэж бодож байгаа юм. Анхын хүүхдийн мөнгийг Монголын бүх хүүхдэд өгч байх тэр хүний хөгжил сангийн тухай хуулиар өгчээсэн. Энэ хуулийг бол энэ Сүхбаатарын Батуулдын засгийн газар ерөнхий сайд байх үед бол гаргаж ашигт малтмалынхаас одоо үр ашгийг Монголынхаа хүүхдүүдэд бүгдэнд нь хөргий гэсэн ийм агуулгаар одоо хууль гаргаж хэрэгжүүлээ явж гээсэн. Үүнийг 15 онд одоо өөрчилсөн. Ирээдүйн өв сангийн тухай хууль болсон. Ингээ хүүхдийн мөнгийг одоо халамжийн хуулиар өгч байгаа. Халамжийн хууль бол тодорхой зорилттой бүлгийн хүмүүсүүдэд өгдөг. Одоо мөнгөний харилцааг зохицуулдаг хууль. Энэгээрээ хүүхдийн мөнгө олгодод явж байгаа гэдэг нэг дүгт хэлмээр байна. А хоёрдугаарт бямцагт нарын гишүүдийн санаачилсан энэ одоо хуулийн төсөл бол засгийн газар санал өгтөө урд өмнө гарцсан бас их хурлын тогтоолтой агуулгаараа нэг юм байна. Тэр нь ямар учиртай вэ гэхээр хүсэлт гаргасан одоо хүмүүс хүүхдүүдэд одоо гэр бүлийн хүүхдүүдэд одоо мөнгөний олгоё гэдэг ийм л юм байна. Тэгэхээр энэ агуулгын хувьд бямцагч нь ялгаагүй байхгүй. Засгийн газар санал асуулгаа болоод явж जैन тэрэн дээр одоо нэг тодорхой таа гараад ирнэ. Өмнө нь шийдвэр гарцсан зүйл дээр дахиад ийм хуулийн төсөл ороод ирж байгаа юм л урд та их хурлын тогтоолт. Тэгэхээр энэ ингээд дими одоо хоорондоо маргалдаад бүрэндээ урд өмнөх юмс хөвгдөд ингээд энэ дими л яриа болоод байна. Уг нь бол шийдвэр нь гарцсан яг засгийн газрын чиглэлээр бол ажилдаа хийгээд явж байгаа юм байнамаа гэдгийг бямцагт гүшүүнд хэлмээр байна. Тэгээд янз бүрийн эмоцгүйгээр та энүүгэл татаад авчиж тэгвэл одоо гүн болгон тайван энэ таны хүсэж байгаа юм тэрүүгээрээ явна. Ийм ба. Ягаад үүнийг хэлээд байгаа юм бэ гэхээр энэ олон улсын валютын сантаа 80-гээ тохирчихсан хатуу тоонууд байгаа. 60 байсныг 80 болгоцсон. Тэгээ энтгээ бас зөрчилдөд байгаа юм аа. За олон улсын валютын сан хэрэгтэй хэрэггүй гэдээ ярьж байгаа. Гэтэ бид нэр хамтраад үр дүнд хүрсэн шүү. Өрийн хэмжээ дотоодын нийт төвтгүний 80% байсан өнөөдөр 63% руу. Иргэжил 50% руу буугаад, өрийн дарамтууд буугаад, зээлчих зэрэглэл зөвхөн 18 онд 2 шатар ягсан. 2 удаа. Одоо дахиад дараагийнх нь ах гэд байж байна. Энэ чинь юу гэсэн үг вэ? Нийт хөрөнгө оруулагч нарт хэрэгтэй, эдийн засагт хэрэгтэй, бүх хүнд хэрэгтэй юм л зүйл. Тэгэхээр хамтраад үр дүнтэй явж байгаа зүйлээ заавал ингэж одоо зөксөөх тэг тохоод тэг болох. Тэгээ бүр эргээд бүр муулах гэм юм бол хэрэггүй үст тэ. Алдаа оноотой юм дотор явдаг л баг. Гэхдээ бид нар эцэстээ бол энэ дээр үр дүн хүрч байгаа. 17 оны 2 сард бид нэр үр зээлээ төлж чадахгүй хандивын аян цуглуулсан юм байна. Би сангийн аман дээр байгаа дансыг авч үтсэн. Энэ танхим дотроос мөнгө өгнө гэдээ амлалцсан олон гишүүд байна лээ. Одоо улс орны хандивыг одоо өөрөөс гаргахад хандив өгнө гэдээ ганцхан дэлгэр сайхан гишүүн өгнө гэсэн мөнгөө бүрэн хэмжээгээрээ хийсэн байж байна. Тэгэхээр энэ мөнгөө одоо ийм л хэмжээнд бид нар байсан шүү дээ. Тэгээ одоо ингээд асуудал нь хэвэн болоод гайгүй сайжраа явж байна. Гэтэ өрийн дарамтаас бид нар гарч амжаагүй байна. Бас эрсдлүүд тодорхой эрсдлүүд байгааг бид нар энэ төсвийн хилцүүлгээр хорон дэлэн далангуул ярьж байгаа штт. Тийм учраас одоохондоо бид нар энд эдийн засгийнхаа зөв бодлогыг тууштай өргөжлүүлэх, заа бас буруу зүв зүйлээ засаад авах юм дээр одоо нэлээд их хурл анхаарч ажилламаар байна. Хэдүүлээ энэ дээр хамтраад нэг зүг рүү хараад явмаар байна. Чи би ийм тийм гэж юм ярихгүйгээр л явчмаар байна л гэдгийг би тагч хэлж байна. Тэгээд бямцагт гүшүүнийхийг татчих аваач л гэдэг юм л санал хэлмээр байна. За гүшүүд танхимдаа цуглая. Одоо